Дэлгэц харагдаж байна аа гэж та үргэлжлүүлж байна. болно гэж. Харагдаж байна. Харагдаж байна да. За үргэлжлүүлээ. За мори шиг өнөөдөр л ягс. Мөнхөө нэг юм доошоо гарч ирэхгүй наа. Би чинь За. За, нори шугам. За, нори шугамын ерөнхий ойлголтыг нь эхлээд үгэй. Хөдөлгөөний цэгийн тасралтгүй ололтыг шугам гэж нэрлэдэг. Шугам үүсгэж цэгийн хөдөлгөөний чиглэл нь тогтмол байвал шулуун тасралтгүй өөрчлөгдөж байвал нори шугам тус тус үүсдэг. За, морийг үүсгэж байгаа цэгийн хөдөлгөөн математикийн хуулиар тодорхойлогдож байвал зүй тогтолд морийг эсрэг тохиолдолд зүй тогтолгүй буюу график морийг үүсгэдэг. Морийн айлгүрийн олон гишүүнтээр тодорхойлогдох тэгштгэлтэй байвал айлгүрийн эсрэг тохиолдолд трансцендент морий гэж нэрлэдэг. Айлгүрийн морийн тэгштлийн зэргийг тэр морийн эримб гэж нэрлэдэг. За айлгүрийн морид тойрог, эйлбис, парабол, гиперболоид гэх мэт моринууд ордог. Трансцендент морид синусоид, циклоид, спираль, гелис гэх мэт моринууд ордог. За график морид гадрын гадаргуугийн хаялбар буюу горизонтал шумууд тус тус хамаардаг. За морийн цэгүүд нь нэг хавтгаад тарайлагдаж байвал үүсж байгаа морийг нь хавтгай мори эсвэл тохиолдолд окторгуй мори гэж нэрлэдэг. А ерөнхийдөө мори гэж ийм зүйлийг хэлдэг байна. За хавтгай морийн шүргэгч ба нар шүргэгч нормал морилд. За эн морийн эмцэгт эмцэг эмцэгт түүний хоёр талд нь М1 М2 гэсэн цэг аваад эмцэгээс М1 М2 цэг рүү тгээ дайрсан огтлогч татдаг L1 L2 гэсэн огтлогч. За эдгээр огтлогчийн М1 цэг нь М рүү тэмүүлэх М2 цэг нь эмрүү тэмүүлэх үеийн хязгаарын байрлалыг эм мөрийн эм цэгдэх хагас шүргэгчд гэж нэрлэдэг. Өөрөөр хэлэх юм бол эм цэг татсан тал шүргэгчд гэж нэрлэдэг юм аа. Эсрэг чиглэлсэн бөгөөд нэг шулуун дээр орших тал шүргэгч үүсгэдэг морийн цэгийг дөлгөөн цэг гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ эм цэг бол дөлгөөн цэг байна. За тэгвэл дөлгөөн цэгүүдээс тогтсон морийг дөлгөөн мори гэж нэрлэдэг. Морийн эм цэгдэх шүргэгчд эм цэгээс татсан перпендикуляр шулууныг морийн эм цэгдэх нормал гэж нэрлэдэг. Н үсгээр тэмдэглэнэ. За энэ бол М морийн М цэгдэх нормал нь байх нь. За түүнээс гадна морийн М цэг ба түүний хоёр талд ойрхон авсан М1 М2 за энэ М морийн хоёр талд ойрхон авсан М1 M1, M2 гэсэн цэгийг дайрсан L1 гэсэн тойргийг M1 цэг нь M цэг рүү, M2 цэг нь M цэг рүү тэмүүлэх үеийн хязгаарын L байрлалыг за энэ L гэж нэрлэнэ.
Айл байрал гэж энэ. Айл байралыг мөрийн эм цэгдэх мөрийн дугуй гэдэг. Энэ эл дугуйг мөрийн дугуй гэж нэрлэж байгаа. Мөрийн дугуйн төв ба түүний радиусыг мөрийн эм цэгдэх мөрийн төв ба мөрийн радиус гэж нэрлэдэг. За мөрийн төв нь мөрийн нормал дээр оршин. За n гэсэн нормал дээр. Энэ төв бол m цэгээр дайрсан нормал дээр оршин оо. А тэгэхээр энэ o бол l мөрийн төв нь r бол r мөрийн мөрийн радиус нь байх нэ. За тэгвэл энэ мөрийн радиусын уруу хэмжигдэх үнийг